Сайн бацгаана уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Марс систем дээр зээлдүүлэлтийн гүлийг хэрхэн хийх талаар зааврыг хүргэх болно. За харилцагч маань бэлэн болон бэлэн бусаар зээлдүүлэлтээ хийдэг байгаа. Эхлээд бүгдээрээ бэлнээр зээлдүүлэлт хэрхэн хийх талаар үздэцгээе. За зээл бэлнээр төлөвлөлтөй болохоор кас болон зээлийн нас хооронд гүлгээ хийгдэж байгаа учраас бүгдээрээ эхлээ касын үлдэгдлээ шалгая. Тийлэр кас бэлэн мөнгөний үлдэгдэл. За салбараа тухайн тийлрийн салбараа сонгож өгнө. Тийлрээ сонгоно. За үлдэгдлээ харцгаая. За үлдэгдлээ харсны дараагаар бүгдээрээ зээл бэлнээр төлөх гүйлгээгээ хийцгээе. Зээл гүйлгээ зээл төлөх бэлнээр. Насаа дуудлаа. Үр үсцэн байгаа дүнгээ орууллаа. Гүйлгээний утгаа бичээд гүйлгээгээ хийх болно. За зээлдүүлэлт амжилттай хийгдлээ. Зээлийн насны үлдэгдэл маань буурч өгсөн байна. Касын үлдэгдэл маань тухайн дүнгээр өсч өгсөн байна. Зээл бэлэн бусаар төлөлт хийж байгаа үед банк усуд маань дараах хоёр аргыг түгээмэл ашигладаг байгаа. Нэгдүгээрт нь зээлийн төлөлтийг харилцагчийн төлөлт хийсэн өдрөөр нь зээлийн насанд нөлөөлөх буюу Нострадамуснаас шилжүүлэх хийх гүйлгээг ашигладаг. Хоёрт нь харин харилцагчийн урьдчилсан төлөлтийг төлбөрийн хаваарын дагуу хуваарь өдөр нь автоматар төлөлт хийх тохиолдолд харилцагчийн төр харилцах данс руу гүйлгээ хийгээд орхидог байгаа. За одоо бүгдээрээ тухайн хоёр гүйлгээ хийж үздэцгээе. Зээлдүүлэлтийн гүйлгээг харилцагчийн төлөлт хийсэн өдрөөр нь хийх тохиолдолд дараах гүйлгээ хийнэ. Дотоодын данс гүйлгээ Нострадамуснаас шилжүүлэх хийх. За банкны харилцах дансаа сонгоно. Тухайн үр өссөн дүнг тохируулж өгнө. За зээлийн данс модулаа сонгоод тухайн зээлийн дансаа сонгоод гүйлгээний утгаа бичээд гүйлгээ хийж өгөх болно. За уг гүйлгээ хийснээр манай зээлийн дансны үлдэгдэл тэглэгдсэн байгаа. За банкны харилцах маань тухайн дүнгээр өсч өгсөн байгаа. Одоо бэлэн бус гүйлгээний хоёр дахь арга болох харилцагчийн төлөлтийг төлбөрийн хуваарын дагуу хуваарь өдөр нь автоматар татгаар хэрхэн тохируулах талаар зөвлөгөө хүргье. Эхлээд бүгдээрээ харилцагчдаа төр харилцах дансыг нээж өгье. Депозит, данс, шинээр бүртгэх. Тухайн харилцагчаа сонгож өгнө. Төр харилцах бүтээгдэхүүнээ сонгож өгнө. За, дансаа үсгэнэ. За, уг үүсгэсэн дансаа зээлийн насандаа холбож өгөх үйлдэлийг хийцгээе. Зээл, данс, засварлах авлахаар үүсгэсэн зээлийн насаа үзцгаая. За, уг зээлийн насны хувьд төлбөрийн хуваарын мэдээллийг харахад сар болгоны 30 төлхөөр тохируулсан байгаа. Автоматар татах дансыг холбож өгөхдөө харилцагчийн зээлийн насны төлбөр таабад холбож өгдөг байгаа. За холбосны дараа хадгалах үйлдэлийг хийх ёстой байгаа. Ингэж холбож өгснөөр төлбөрийн хуваарын дагуу хуваарьд өдөр болох 2027 оны 7 сарын 30-ны өдөр таталт хийгдэх болно автоматар систем маань. За одоо бүгдээрээ харилцагчийн төлөлтийг тухайн депозит данс руу хийцгээе. За депозит данс руу хийхдээ хоёр янзын гүйлгээ хийх боломжтой байгаа. Нэгдүгээрт бэлэн бусаа шилжүүлэх депозит данс руу, хоёрдугаарт Нострадамуснаас шилжүүлэх хийх гүйлгээгээр хийх боломжтой байгаа. Түрүүний гүйлгэн дээр бүгдээрээ Нострадамуснаас шилжүүлэх хийх гүйлгээг үзсэн тул
Одоо бүгдээрээ бэлэн бус шилжүүлэг депозит данс руу гүйлгээ хийцгээе. За, харилцагч маань 2027 оны 7 сарын 30-нд сая 501 мянган төгрөгийг төлөхөөр байгаа. Тухайн төлөлтийг хийж өгцгөөе. За, одоо бүгдээрээ төр харилцах дансныхын үлдэгдлийг шалгацгаая. За, хийсэн гүйлгээний дүнгээр өссөн байна. Манай дансны хувьд 7 сарын 30-ны өдөр төлөлт хийгдгээр байгаа. Тийм учраас 29-ний өдөр өндөрлөлтөөр автомат таталт маань хийгдэх болно. Баярлалаа.